би та бүхэн тодорхойлох ярилцлагынхаа энэ удаагийн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Бидний өнөөдрийн зочноор олон улсын буддийн нийгэмлэгийн тэргүүн Банте Вимала гэх хүн одоо оролцож байгааг би та бүхэн танилцуулах таатай байна. Ингээд thank you very much. Бидний цаг гаргаж ярилцж байгаа танд талархлаа илэрхийлье. Энэ ярилцлагаараа таны Монголд ирсэн зорилго хийгээд дэлхийд дахин хэрэгжүүлж байгаа хүмүүнлэгийн ажил мөн төслүүдийн тань талаар илүү ярилцах хүсэлтэй байна. Та Монголд анх удаа альчилж байна уу? Энэ бол миний 2 дахь удаагийн айлчил юм аа. Би анх 16 жилийн өмнө Монголд ирж байсан. Эрэхтээ буддын шашны номлолын талаар зарим нэг жижиг төслүүд хэрэгжүүлж байсан юм. Одоо ингээд 16 жилийн дараа ахин ирлээ. Энэ удаа би орон гэргүй настай хүмүүст яаж тусалж болох вэ гэдэг талаар судлахаар ирсэн юм. Мөн төргөн тусламжийн эмч нарт туслах асуудлаар судлахаар ирсэн л дээ. Би Филиппинд хүмүүнлэгийн ажил хийж явахдаа нэг монгол эмчтэй уулзсан юм. Тэрний хүсэлтийн дагуу би энд ирж төргөн тусламжийн эмч нарын өрөөг тоног төхөөрөмжүүлэх, тогтчуулах зэрэг ажлыг хийх асуудлаар ирлээ. Би таныг Монголоос хэд хэдэн хүүхдийг гадаадд тэтгэлэгтээ суралцуулсан тухай сонсч ирсэн. Тэгэхээр энэ ажлынхаа талаар тодруулаач. Эдгээр оюутнууд маань ер нь хэр сайн суралцж байна да? Тийм ээ. Тэр хүүхдүүд маш сайн байгаа. Би 6 эмэгтэй оюутан Солонгос улс руу, 5 эрэгтэй оюутан Шри Ланк руу тэтгэлгээр явуулсан. Тэдний нэг нь одоо Шри Ланкад үлдэж магистрийн зэрэгээ хамгаалахаар суралцж байна. Энэ оюутнууд буддийн философийн чиглэлээр явсан юм уу? Эсвэл өөр чиглэлээр үү? Тийм. Бүгд буддын шашны чиглэлээр тусгай програмд хамрагдсан. Эдгээр хүүхдүүдийн маань нэг нь жилийн өмнө төгсөөд бакалаврын зэрэгээ хамгаалаад эх орондоо босч ирсэн. Тиймээс миний Монголд ирсэн бас нэг зорилго бол эдгээр хүүхдүүдэд нэгтгэж амьдрал дээр илүү бодиттой зорилтод нь туслаж дэмжихээр мөн буддын шашин, буддын боловсрол тулгуурлан залуу үеийг хэрхэн соён гээгэрүүлж болох вэ зэрэг асуудалд нь дэмжлэг өгөх хүсэлтэй байгаа юм. Эдгээр оюутнуудын тэтгэлгийг бүгдийг та даасан уу? Тийм ээ. Магадгүй үзэгчд маань энэ хүн яагаад хүмүүст туслаад байгаа юм бэ? Яагаад дэлхийн олон улс оронд хүмүүнлэгийн ажил хийгээд байгаа юм болоо гэж бодож байгаа хэл та. Энэ талаар сонирхъя. Анх би буддын шашны талаарх програмд анхаарлаа хандуулж байсан. Боловсролын яамд ажилдаг тогтох гэж эмэгтэй надад нэг хурлын үеэр Монгол дахь буддын шашны түүхийн талаар ярьж өгсөн. Монгол дахь бурхны шашны байдал, коммунизмын дараа хэрхэн өөрчлөгдсөн өөрчлөлт, мөн энэхүү түүхэн үедээ дахин холбогдох хэрэгцээ, шаардлага, энэ итгэл үнэмшлийг дараагийн залуу үедээ өвлүүлэх нь хичнээн чухал ач холбогдолтой юм бэ гэдэг талаар ойлгуулсан л да. Энэ чиглэлд ийм ч их дэмжлэг байдгүй. Жишээ нь христийн шашны олон номлогчид Монголд ирдэг. Мөн энэ шугамаараа бүхэл төрлийн сургалт болон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Тиймээс энэ талаар мөн бодох хэрэгтэй. Би 3 хүчин зүйлтэй нэг хөтөлбөрийг санал болгосон юм. Нэгдүгээрт залуус зориулсан нэм гайгийн сургууль хичээлүүд. Ингэснээр залуус буддын шашны талаар хүссэн үедээ ирж суралцах боломжтой. Хоёрдугаарт гарын авлагуудыг хэвлэж тараах. Энгийн хүмүүс буддын шашны талаарх мэдлэгтэй болох. Учир нь хүмүүс зөвхөн итгэл үнэмшлээрээ л энэ шашны тухай мэддэг. Гэтэл ямар ч гарын авлага унших материал хангалттай байдаг. Ийм төрлийн хичээл заалах газрууд байдаггүй. Буддын сургаалын талаар унших зүйл байхгүй. 3 дугаарт залуу охид хөвгүүдийг буддын шашинтай улсууд руу явуулж лидершипийн сургалтад хамруулах гэсэн 3 хэсэгтэй. Бусаж ирээд өөрсдийн мэдлэгээ ашиглаж өөрсдийн соёл уламжилд таазуулан мэдээлэл өгөх боломжтой гэж бодож байна. Мөн Монгол орны шашны түүхэн уламжил зэргийг харуул хүмүүс зүрх сэтгэлээрээ буддын шашинтай ямар нэгэн байдлаар холбогдсон хийгээд тэдний зүрх сэтгэлд үндэс өөр нь байж л байдаг. Тиймээс би энэ төслүүдэд тухайн улс орноос ирүүлсэн хүсэлтийн дагуу хийдэг юм. Тухайлбал Монгол улсад боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас надад тогтох гэж эмэгтэй ийм санал тавьсан. Тэгэхээр таны гол зорилго хүмүүнлэгийн ажил хийх юм уу? Эсвэл буддын шашны номлолыг дэлгэрүүлэх асуудал юм уу? Би амьдралынхаа сүүлийн 35 жилийг буддын шашныг сурталчлах, өөрийгөө ангаах урлаг буюу бяцлаглалын талаар номлосоор ирсэн. Буддын шашны сүнслэг сургаалууд нь хүмүүсийн дотоод зүрх сэтгэлээ сонсох, өөрсдийнхөө дотоод амар амгаланг бий болгож сурах, хүмүүс эдгээр гайхалтай сургаалуудаас өөрсдийнхөө давуу талыг олж харах, өөрийнхөө философи сэтгэл зүг олж харах зэрэг давуу талуудтай. Энэ бол миний амьдралаа зориулсан юм. Би одоо ч Америк нэгдсэн улсад
сургууль, коллеж, их сургуулиудад буддын шашны философийн талаар хичээл зааж байна. Би бүхий л амьдралаа хүмүүнлэгийн үйлс зориулдаг. Дэлхийн хаанч бай хамаагүй ямар байгалийн гамшиг гай зовлон таагүй байдал тохиолдож байна. Тэнд би туслахыг хичээдэг. Хүмүүс надад хүсэл тавьсны дагуу хааж байсан хамаагүй би очдог. Хүслийн дагуу би хүмүүнлэгийн ажлуудаа хийж явдаг юм. Миний дээр дурдсан эмч надад орон гэргүй хүмүүсийн талаар бичиж хэд хэдэн зураг илгээсэн. Үүнийг би хараад үнэхээр эдгээр хүмүүст туслах хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгээд энд ирвэл 50 гэр бүлд дэмжлэг үзүүлж чадах юм байна гэж тооцсон л доо. And when people request me, I go on there was a request to come here again. Миний амьдрал бол энэ хүмүүнлэгийн ажлуудыг хийж хүмүүст тусалснараа илүү аз жаргалтай болдог. Би маш олон талаараа бурхнаас адислагдсан гэж боддог. Тиймдээч дэлхийн өнцөг булан болгонд олон хүн тусалснаар эдгээр адислууд нь заавал босч ирдэг юм. Гэхдээ эдгээр адислууд нь надаар дамжиж бусдад хүрэх учиртай юм гэдэгт би итгэдэг. Энэ ажил бол зогсох учиргүй. Хэн нэгэн надад $1000 өглөө гэж бодоход надаар дамжуулан хэн нэгэн хэрэгтэй байгаа хүнд заавал хүрэх ёстой гэж боддог. Тэгэхээр миний хийгээд байгаа эдгээр ажлуудын санхүүгийн их сурвалж нь сайн найз нөхөд боломжтой сайхан сэтгэлтэй хүмүүсээр дамжиж орж ирдэг. Би маш олон ийм хүмүүсийг мэднэ. Тэгэхээр та энэ боломжуудыг өөр хэн нэгэнд зориулдаг гэж ойлгож болох уу? Яг зөв. Надаар дамжуулан төрөл бүрийн дэмжлэг тусалцаа шаардлагатай байгаа хүмүүст энэ адислуудыг түгээх явдал. Би энд ирээд нэлээд олон газараар явлаа. Асрамжийн газар, сургууль, цэцэрлэг, орон гэргүй хүмүүсгээд олон хүмүүстэй ч уулзлаа. Ингэж явж уулзнараа энэ амьдралдаа зов зүдэрч байгаа хүмүүст хаана хэнд ямар тусламж хэрэгтэй байна вэ гэдгийг олж хардаг. Та одоогийн байдлаар хичнээн улс оронд хүмүүнлэгийн төслүүд хэрэгжүүлж байна вэ? Олон орнд. Тухайлбал би Пакистанд газар хөдлөлтийн дараа, Бангладешт мөн байгалийн гамшигын дараа их олон төслүүд хэрэгжүүлсэн. Цунамигийн дараа Японд, мөн Африк зэрэг маш олон улс орнуудад төслүүд хэрэгжүүлсэн байдаг. Шри-Ланкад манай Theravada урсгалын лам нар гэрэлдгүй саншилтай. Энэхүү уламжлалын дагуу би ч гэсэн гэрлээгүй. Та манай үзэгчдэд нэг зүйлийг тодруулж өгөөч. Буддын шашны ер нь хичнээн урсгал байдаг юм бэ. Жишээ нь та сая Theravada гэж урсгалын талаар дурдлаа л да. Буддизмд гол хоёр чиглэл урсгал байна. Нэгдүгээр Theravada, энэ нь Theravada баг хөлгөн гэдэг нэр томьёо юм. Ахмадын номтон гэж нэрлэдэг. Махаянаг их хөлгөн гэж орчуулж болно. Эдгээр нь өнөөдөр дэлхийд алдаршсан буддизмын хоёр үндсэн хэлбэр мөн. Theravada нь буддизмын ууган их хэлбэр бөгөөд жишээ нь Таиланд, Шри-Ланк, Вьетнам, Камбож зэрэг улс орнууд нь Theravada чиглэлийн буддист улс орнууд юм. Махаян харьцангуй хожим хөгжсөн. Хятад, Япон, Төвд, Монгол гэх мэтийн оронд дэлгэрчээ. Эдгээр хоёр чиглэлийн хооронд зарим нэгэн ялгаа, гол төлөв шүтэх бишрэх зан үйл мөрөглийн ёсонд байх боловч энд өгүүлсэн Буддагийн гол чухал сургаалын хувьд Theravada, Махаяна хоёр яг бүрэн тохирдог. Тиймээс буддын шашны сургаал номлол нь хүмүүний зүрх сэтгэлд нэг л зүйл юм. Миний хувьд бол Theravada чиглэлийн ламын хувьд гэрлээгүй чиглээ. Энэ бүхий л амьдралдаа бодож бясалгах, бусдын сайн сайхныг төлөө сайн үйлс хийх цаг заваад зарцуулах боломжтой болж байгаа юм. Мөн хэрэгцээтэй их сурвалжуудыг олох, нийгмийн өөрчлөлтийг мэдрэх. Хүмүүс хоолгүй, өвдсөн, гэр оронгүй байгаа үед та тэдэнд мэдээж сургаал номлоод л байх нь утгагүй шүү дээ. Энэ бол шашинлаг, сүнслэг зүйлээс илүү бодит байдал. Тиймээс энэ ертөнцийн амьдарч байгаа хүмүүн төрөлтэй хэн бүхэнд хамгийн наад захын үндсэн хэрэгцээ шаардлага байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Хоол хүнс, эрүүл мэндийн тусламж, орон гэр зэрэг зайлшгүй шаардлагатай. Нөгөө талаар хүмүүн төрлөختөн байгаагаа хуваалцаж сэтгэлээ илэрхийлдэг. Тиймээс буддын шашны философи нь хоёр төрлийн зүйлийг багтааж байна гэж би хэлэх гээд байна. Буддын шашны номлол сургаалаас гадна Будда бидэнд юу заасан бэ гэдгийг үзүүлэх юм. Энэ нь үйлдэлээрээ бусдад үйлчлэх, энэрэнгүй сэтгэлээр хандах ёстой гэсэн үг.
Мэдээж та гудамжинд гараад явлаа гэхэд зовсон, зүдэрсэн, ядарсан, өлссөн хүмүүстэй таарвал үйлдэлээрээ туслаж эдгээр хүмүүст туслана шүү дээ. Энэ нь намайг бие сэтгэлээрээ илүү хүчрэхэг болгоход тусалдаг. Учир нь бид бусад хүмүүсийн төлөө санаа тавьснаар бидний бусдыг хайрлах, халамжлах, төрлөх зан араншин сүнслэг байдлын хувьд илүү хүчтэй болдог юм. Түүнээс биш ядарсан, зовсон хүмүүст тус уулж байна гэд сургаал номлоод байвал энэ нь хизээж хүмүүст үлдэхгүй. Тийм болохоор миний хийгээд байгаа хүмүүлгийн ажлууд бол үйлдэлээрээ бусдыг инэрч хайрлаж, тэдэнд гарц олоход нь туслаж байгаа юм. Учир нь бид зөвхөн өөртөө биш, бусад хүмүүн төрлөختөнд хайр инэрлээ үзүүлж, бусдын төлөө санаа тавьснаар бидний амьдралыг илүү утга учиртай болгодог. It brings meaning to our lives. Буддын шашин эсвэл философи нэг зүйл хэрнээ яагаад хоёр урсгалтай байдсан болоо гэж би бас гайхаж байлаа. Тэгвэл ер нь хувь хүнийхээ хувьд бид сүнслэг байдлаа өргөх нь яагаад тэм чухал гэж. Because Учир нь хүний сэтгэл зүйн хувьслын явцад бид эсэн мэнд амьдрахын тулд бидний гэрэлтүүлдэг маш олон элементүүд байдаг. Хэрвээ та хувь хүн уур уцаар хувиа хичээсэн байдал, хүчирхийлэл, хувиа бодсон байдал, та бусдыг хайрлах, халамжлах чадвараа алдвал амьдрал чинь зовлон болно. Тиймээс буддын сургаалын гол зорилго нь оюун ухаанаас сургах, өөрийн генетикийн зүүн бэлгээ идэвхжүүлэх, ингэснээр өөрийнхөө оюун ухааныг удирдах чадвартай болох, зүрх сэтгэлдээ мэрэгэн ухааныг бий болгодог. Ингэхгүй бол хүний зүрх багасдаг. Санаа нь бол таны зүрх сэтгэлд ийм орон зай байхгүй бол хайрлахгүй, халамжлахгүй, бусдын төлөө санаа тавьдаг чанартай нь үгүй болж, муу мухайг үржүүлвэл таны зүрх сэтгэл жижигэрсээр зөвхөн зовлон шаналлыг л бий болгосоор л байх болно гэсэн үг. Аз жаргалгүй болно. Тэгэхээр хүн өөрөө сүнслэг байдлаа хөгжүүлснээр жинхэнэ хүн байхын утга учираа олж мэднэ. Чин сэтгэлээсээ хайрлаж, халамжилж, уучлж, өршөөж чаддаг ухаалаг хүн болно. Учир нь биднээс гадуур юу болж байна вэ гэдэг зүйл таны оюун санаанд үргэлж нөлөөлж болохгүй. Учир нь энэ бол ертөнцийн байгаа мөн чанар. 2000-3000 жилийн өмнө ч ийм л байсан. Хүмүүс муудалцаж байна, дайдаж байна, бие биенээ зохид зодож, оноож байна. Ийм зүйлүүд байсаар л байх болно. Гэхдээ хувь хүнийхээ хувьд та Бурхны сургаалын дагуу бол оюун санаандаа энх амгалан байдлыг төлөвшүүлснээр оюун ухаант нь илүү зүрх сэтгэл төвтэй хүнийг бий болгоно. Үүний дараа та хүч чадалтай болж гадаад хүчин зүйлээс үл хамааран асуудлыг сүнслэг мэдлэгээрээ даван туулах чадвартай болно. selfless caring. Харин хүмүүс амьдралын мөн чанарын талаар бүгд л өөр ойлголттой байдаг. Ялангуяа шашны хүний хувьд та амьдралын утга учирыг юу гэж тодорхойлох вэ? Well, I would just change it to a little bit. Таны хэлснийг баг зэрэг өөрчлөөд бид амьдралыг хэрхэн утга учиртай болгох вэ гэе л да. Ямар арга замаар бид амьдралын утга учирыг олох вэ? Жишээ хэлэхэд хэний ч оюун санаа сөрөг нөлөөлөлд автагддаг, төөрөгддөг, үзэн ядалт, уур хилэн давтдаг. Харин ингэсэн хүний амьдрал утга учиргүй болдог, хөгжидгүй, зогсдог. Өөрийн оюун ухаанаа удирдах чадхаа байдаг. Утга учиргүйг мэдэрснээр оюун санааны хувьд маш зүдгүүртэй, зөөртэй болдог. Ингэснээр амьдрал илүү л утга учиргүй болдог. Гэхдээ хэрвээ та зүрх сэтгэлдээ амар амгалан олж авснаар сүрэг сэтгэл хөдлөлүүдээ өгөв хийж оюун ухаанаа сургаж илүү эерэг сэтгэлтэй болсноор та юу ч хийсэн утга учиртай болж танд болон бусдын сэтгэлд хүрнэ. Би Монголд ирээд олон хүмүүстэй уулзсан. Орон гэргүй хүмүүстэй уулзаад тэдэнд дулаан хүнжил бэлэглэж хамтдаа инээж хөөрөн яриа цууж явахад миний хувьд энэ нь маш утга учиртай моч байсан. Учир нь би энийг хүчээр биш зүрх сэтгэлээсээ хийж байгаа юм. Хэрвээ та бусдыг зүрх сэтгэлээсээ хайрлаж чаддаг бол энэ амьдралын утга учир. Хичнээн ч хүн танд хайртай байлаа гэд та өөрөө бусдыг хайрлаж чаддаг бол амьдрал утга учиргүй. Хэрвээ та бусдыг хайрлагч бол энэ энерги таны амьдралыг утга учиртай болгоно. Хэрвээ таны зүрх сэтгэл хуурай бол хайрын хүч чадлыг мэдрэх эерэг сэтгэлгүй бол таны амьдрал утга учиргүй болно. Тиймээс та өөрөө илүү хайрлагч байснараа бусдын зүрх сэтгэлд хүрнэ. Та бодолд ямар ч үед хинтээж ээлдэх харьцагт та сэтгэлдээ баяртай байдаг үсттэй. Энэ мөч таны хувьд маш аз жаргалтай утга учиртай байдаг. Тэр л мөч. Тэгэхээр бид өдөр тутмынхаа энгийн харилцаанд илүү амар амгаланг бий болгох, илүү хайр халамж, хувь хичээдгүй занг төлөвшүүлэх, илүү уучламтгай байх боломж бид бүгдэд
бий шүү дээ. I'm seeing that Энэ төсөл тэгэхээр зөвхөн нэг дүүрэгт хэрэгжинэ гэсэн үг үү? Тийм ээ. Эхлээд аливаа ажлыг эхлүүлэхийн тулд маш сайн суурь тавих нь чухал гэдгийг ойлгох хэрэгтэй. Миний хувьд аливаа ажлыг жижигээр эхлээд цугуухан сайжруулах, томруулах бодлоготой. Нэг мөр томоор эхэлж хэрэгжүүлэхэд хэцүү, мөн үр дүнд хүрэхгүй унах магадлал өндөр. Тиймээс би аливаа ажлыг багаас нь эхэлдэг. Шаардлагатай хүмүүст тус хүргэх ажил маань энд сайн үргэлжлэвэл удаан хугацаанд төслөө хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. things can go on. Okay, thank you so much and thank you very much for your time and I appreciate your project ideas in Mongolia. Thank you. Thank you. Okay. Үзэгчтэй бүхнийг анхаарлаа хандуулсан баярлалаа. Би тодорхойлогдсон нэвтрүүлгийн удаагийн дугаараар олон улсын буддийн нийгэмлэгийн тэргүүн лам Банте Вималаг урьж оролцууллаа.